Сайн байцгаана уу? За, өнөөдөр би та бүхэнд орчин үеийн социологийн онол хичээлийн талаар товч ярихаар шийдлээ. За, ерөнхийдөө энэ яриа маань бол гурван үндсэн хэсэгт төвлөрнө. Социологийн онол гэж юу хэлдэг юм? За, энэ онол бидний амьдралд хэрхэн яаж тусалдаг юм? А мөн онол яагаад ийм олон нийгмийн онол байдгийг, энэ бүх онолууд нь бид бүгдийн өдөр тутмын амьдралд хэрхэн яаж тусгалаа олдог юм бэ гэдэг талаар ярилцсан. За, хоёрдугаарт нь бид социологийн парадигмуудын талаар, за мөн социологийн парадигмууд дээр тулгуурлан нийгмийн амьдрал, за түүнчлэн урлаг, уран зургийг хүртэл хэрхэн яаж тайлбарлаж болдгийг жишээлэн ярилцах болно. За, төгсгөлд нь нийгмийн судалгаа шинжилгээ хийдэг судлаачдын хүрээнд социологийн онолыг эрдэм шинжилгээнийхээ бүтээлд хэрхэн яаж ашиглаж байгаа талаар товч мэдээлэл өгнө. Нэгдүгээрт нь социологийн онолын үүднээс урлаг, уран зургийг харьцуулан тайлбарлаж болох уу гэсэн нэг юм асуулт тавья. За, их ихэвчлэн бид нар бодох юм бол нийгэм болоод түүнээс дотор социологийн онол бол уран зураг, урлагаас, art аас бол их хол мэт төсөөлж болох юм. А үүний хэрэг дээр бол энэ хоёрын өөр хоорондоо салшгүй холбоотой. Асуудлыг эхлэхийн тулд би та бүхэнд хоёр зураг харуулъя гэж бодож байна. За, нэгдүгээрт нь манай алдар зураач Гэ Одонгой ажлын дараах гэсэн юм зураг байна. За, энэ зургаас бид нар ямар зүйлийг олж харах вэ? Анхааралтай ажигла. Энэ дээр юу дүрслэгдсэн байна? Энэ зураг дүрслэгдсэн хүмүүсийн нүүр царай, хувцас сунар, биеийн байдал юуг илэрхийлж байна вэ? За, түүнчлэн энэ зургийн ардах фон, байгаль, хүрээлэн буй орчин бас юуг өгүүлж байна гэдгийг бол бид нар анхааралтай ажиглая. За, дараагийн нэг зураг бол уран зургийн феноменологи хандлагын хүрээнд зурсан Collider гэсэн сэдэвт зураг байгаа. За, энэ зургийг бас харцгаая. Энэ зураг юуг илэрхийлж байна вэ? За, энэ зургийг харсан хүмүүс энэ зургийн талаарх өөрийнхөө төсөөллийг хэрхэн яаж илэрхийлэхийг бас ажиглаж харъя. За, энэ хоёр зураг дээр тулгуурлаад бүгдээрээ социологийн онолын асуудал руу эргэн орцгоё. За, ингийн тулд эхлээд социологийн түүхээс товч үзье. Түүхээ эргэн санацгаая. За, та бүхэн бол мэднэ. Ер нь социологи өөрөө анх үүсэхдээ нийгмийн социал шинжлэх ухааныхаа хувьд бол байгалийн тухайн үеийн одоо байгалийн шинжлэх ухааны асар хүчтэй нөлөөнд орсон байдаг. Учир нь дунд зууны үед, за түүнээс дараахан үеийн нийгмийн шинжлэх ухаан хэмээгдэж, нийгмийн сэтгэлгээ хэмээгдэж байсан философи бол үндсэндээ мухардалд орсон үе байсан. А үүний зэрэгцээ байгалийн шинжлэх ухаан, түүний дотор техникийн хол дамжилт бол хүн төрөлхтний амьдралд маш хүчтэй гүнзгий нэвтэрч, үүнийгээ дагаад байгалийн шинжлэх ухааны ач холбогдол хүн төрөлхтний хувьд бол асар их болж эхэлсэн байдаг. За, энэ нөхцөл байдлын үүднээс нийгмийн судлаачид өөрсөндөө асуулт тавьж эхэлсэн. Хэрвээ байгалийн шинжлэх ухаан хүн төрөлхтөнд ийм их зүйлийг хийж өгч чадчих юм бол яагаад нийгмийн шинжлэх ухааныг хийж чаддаггүй юм бэ? Тэгвэл бид бүхэн энэ нийгмийн хэмээн нэрлэгдэх шинжлэх ухааныг жинхэнэ утгаар нь хөгжүүлэхэд жоохон яах ёстой юм бэ гэдэг асуудлыг ярьсан. За, энэ асуултын үүднээс нэг хэсэг нь бол нийгмийн шинж шинжлэх ухааныг хийя гэсэн ийм, нийгмийн шинж шинжлэх ухааныг үндэслэе, шинж шинжлэх ухааныг бүтээе гэсэн ийм бүлэг гарч ирсэн байна. За, нийгмийн энэ шинж шинжлэх ухаан тухайн үед асар их амжилтанд хүрж байсан байгалийн шинжлэх ухааны хэв маягаар түүний үндсэн зарчмуудаар тулгуурлаж явах нь зүйтэй гэсэн ийм санаа бодлыг илэрхийлж гарч ирсэн нэг хэсэг төлөөлөгчд байдаг. За, энэ төлөөллийн хамгийн нэртэй хүн бол одоо социологийн шинжлэх ухааны үндэслэгчдийн тоонд ордог Францын сэтгэгч Огюст Конт байна. Тэр хүн бол нийгмийн шинжлэх ухаан болох социологийг нийгмийн физикч гэж нэрлэж байсан. За, энэ утга нь юу вэ гэх юм бол энэ социологийн шинжлэх ухаан байгалийн шинжлэх ухааны нэгэн адил ижилхэн зарчимтай, ижилхэн арга зүйдээр тулгуурлаж явах ёстой гэсэн ийм үндсэн төсөөллөөр тулгуурлаж гарч ирсэн. За, энэ хүний бий болгосон сургаалыг бол бид нар позитивизм гэж ярьдаг. За, тэгэхээр Контын үзснээр позитивизм, нийгэм, байгаль хоёр бол яг адилхан. За, социологийн танин мэдхийн гол зорилго нийгэм байгалийн хөгжиж байгаа тэр объектив хууль зүй тогтлыг л илрүүлэн нээхэд оршино гэсэн ийм таамаглал дэвшүүлж байсан. За, тэгвэл энэ позитив зарчмын үүднээс бүгдээрээ түрүүний бид бүхэндээ хардаг одонгой ажлын дараах зургийг харцгаая. За, ажлын дараах зургийн хувьд хараад үзэх юм бол энэ бид бүхэнд ажиглагдж байгаа, харагдаж байгаа бодитой зүйл гэсэн зарчмын үүднээс тайлбарлагдана. За, одонгой зураг бол өөрөө реалист уламжлалын хүрээнд бүтээгдсэн бүтээлээ гэж судлаачид үздэг. За, тэгвэл энэ реализм, позитивизм хоёрын үүднээс аваад үзэх юм бол судлаач буюу ажиглагч бол тэр юмс үзэгдлийг хөндлөнгөөс ажиглаж байдаг. Тэр үзэгдэл юмсын юмас ангид оршиж түүнийг бодит байдлаар өөрт ажиглагдж байгаа, харагдаж байгаа, мэдрэгдэж байгаа байдлаар дүрслэн илэрхийлэхийг хэлдэг. За, тэгвэл позитивист онол, реалист онолын үүднээс аваад үзэх юм бол энэ одонгой ажлын дараах зургийг тайлбарлах юм бол энийг харсан 5 хүн ч бай, 10 хүн ч бай, 15 хүн ч бай, энэ зургийн гол утга санаа, энэ зургийн илэрхийлэж байгаа гол санааг бол ижилхэн тайлбарлана. Ижилхэн тайлбарлах бол. Харин хоёр дахь зураг руу харъя. Бидний коллайдер зургийн хувьд аваад үзэх юм бол энийг 5 хүн, 10 хүн, 20 хүн үзсэн энэ хүмүүс өөр өөрийн үзэл бодлыг илэрхийлнэ. Тэгвэл энэ зураг бол нөгөө позитивист чиглэлийн чинь дараахан гарч ирсэн Макс Вебер хэмээх Германы нэрт социологчийн бий болгосон ойлгож буй социологийн уламжлалын хүрээнд бий болсон онолуудын үүднээс тайлбарлах боломжтой зураг болж хувирч байгаа. За, тэгэхээр Огюст Контын позитивизм гарч ирээд хэсэг хугацааны дараа энэ позитивизмын байр суурийг шүүмжилсэн Макс Веберийн ойлгож буй социолог гэсэн ийм социологийн шинэ онол гарч ирсэн. Энэ нь бол юу гэсэн бэ гэх юм бол нийгэм бол байгальтай адилхан биш ээ. Байгаль гэдэг бол объектив хууль зүйн тогтолцооны дагуу хөгжиж байдаг зүйл юм бол нийгэм өөрөө субъектив ач холбогдлын, субъектив утга учирын ертөнц. Ийм учраас бид бүхэн байгалийн шинжлэх ухааны онол арга зүйн үүднээс нийгмийг тайлбарлах нь хангалтгүй гэсэн ийм байр суурийг гаргасан, тодтогсон байр суурь байна. Тэгэхээр энэ ойлгож буй социологийн гол санаа бол социологийн танин мэдхүйн зорилго бол хүний үйлдэл, харилцан үйлдэл агуулгаж байгаа субъектив утга учир, ач холбогдлыг тайлбарлахад чиглэнэ гэж үзсэн. За, энэ утгаараа бол тухайн үзэгдэл юмсыг ажиглаж байгаа хүн өөрийнхөө дотоод сэтгэл дээр тулгуурлаж, дотоод үзэл бодол, үнэт зүйлс, итгэл үнэмшил дээр тулгуурлан юмс үзэгдлийг зураглан, дүрслэн тайлбарлахыг хэлнэ гэсэн үг. За, тэгвэл саяны одоо феноменологи уламжлал зурагдсан коллайдер зургийн жишээн дээр үзэх юм бол энэ санаа давхцаж байгаа. За, ингээд социологийн хоёр том одоо урсгал дээр түүхэн талаас нь аваад үзэх юм бол урлагийн дахь чиглэлүүд дээр мөн ингэж давхцаж гарч ирж байгаа. Ер нь онол гэж юу юм бэ гэдэг асуулт үнээс үүдээд гарч ирж байна, тийм үү? Онол гэж юу юм бэ? Онол бидэрт ямар ач холбогдолтой юм бэ? За, харамсалтай нь бол манай ихэнх оюутнууд онолоос айдаг. За, хүн бол нөгөө өөрийнхөө сайн ойлгож мэдээгүй зүйлээсээ болгоомжилдог хандлага байдаг. За, энэ нь бол бид нар дээр нэлээд хурц илэрдэг байгаа. А үнийн хэрэг дээр онол гэдэг бол хүнд хэцүү зүйл биш. Онол гэдэг бол ерөөсөө л хамгийн товчхон утгаар хэлэхэд бидний өдөр тутмын амьдралд тохиолдож байгаа үйл явдал, бидний амьдралыг тайлбарлаж байгаа тайлбарлал гэсэн үг. За, тэгвэл судлаач хүн онолыг ашигласнараа тэр үзэгдэл юмсыг хэрхэн яаж тайлбарлах вэ гэдгээ хялбарчилж өгөж байгаа гэсэн. Бид бүхэн онолыг баримтлал гэдэг бол жухамхүү би энэ үзэгдэл юмсыг ямар байдлаар тайлбарлаж байгаа юм бэ гэдэг тайлбарлал хэлж байна гэсэн үг. За, энэ өнцгөөс нь авах юм бол энэ онол гэдэг зүйл бол тийм хүнд ойлгомжгүй зүйл биш болох нэ. Та бүхэн ангийн ажил, дипломын ажил бичдэг. За, мөн одоо эрдмийн зэрэг горилсон диссертац бичдэг. Энэ дээр нэг үндсэн шаардлага байдаг л да. Судалгааны таамаглал дэвшүүлэх гэж. Тэгтэл зарим хүн бол Судалгааны таамаглал гэж хэрэглээд байдаг, зарим нь судалгааны асуулт гэж хэрэглэдэг. Энэ юуг илэрхийлж байгаа юм бэ гэж. Энэ юуг илэрхийлж байгаа юм бэ гэж. Яагаад ийм хоёр зүйл хэлээ? Энэ хоёр хоёр өөр зүйл үү? Эсвэл энэ хоёрыг хоёуланг нь ашиглах ёстой юу гэж. А үнэн хэрэг дээр бол энэ та судалгааны таамаглал гэж хэрэглэж байгаа бол, мөн эсвэл судалгааны асуулт гэж хэрэглэж байгаа бол энэ жохомхоо таны онолын байр сууриас л хамаарч. Онолын байр сууриас хамгаалж. За, тухайлбал аваад үзье. Таамаглал гэж юу вэ? Таамаглал гэдэг бол юмс үзэгдлийн талаарх өөрийнхөө ажиглалд, хувийн туршлага дээр тулгуурлан судлаачийн дэвшүүлж байгаа төсөөлөл. За, судлаач юмс үзэгдлийг ажиглаж танин мэдээд судалгааныхаа явцад дэвшүүлсэн таамаглалаа эсвэл батлна, эсвэл яадаг, үгүйсгэдэг. За, энийг нөгөө онолын чиг баримжаан дээр аваад үзэх юм бол позитивист чиглэлийн онол үзэл баримтаа маш адилхан болж эхэлж байна. Адилхан болж эхэлж байна. А гэтэл судалгааны асуулт гэж юу юм бэ гэж. За, судалгааны асуудал гэдэг бол юмс үзэгдлийг ойлгож мэдэх, тайлбарлах үүднээс судлаачийн олж мэдэхийг хүсэж байгаа, хариулт хайж байгаа зүйл. За, судалгааны явцад яадаг вэ? Судлаач тухайн үзэгдэл юмсын талаар судалж үзээд тэрний талаарх тавьсан асуултантай хариулт олж авдаг. За, тэр хариулт нь олон хариулт байж болно. А гэхдээ эндээс судлаач хамгийн үнэлэлтэй, хамгийн үнэмшилтэй хариултыг сонгож өөрийнхөө дүгнэлт болгож хэрэглэдэг байна. За, энэ хандлага бол илүүтэй социологид нөгөө Макс Веберийн бий болгосон ойлгож буй социологи уламжлал дээр үүссэн феноменологи чиглэлийн үзэл баримталд илүү давхцаж байгаа. За, дараагийн асуулт маань социологийн онол гэсэн ийм нэр түмэн дотор доор бид нар маш олон онол үзэл баримтлалуудыг ярьдаг. За, тэгэхээр яагаад ийм олон онол байдаг юм бэ гэдэг талаар яриа л да. За, та энэ зургийг харъя. За, энэ зураг дээр юуг дүрсэлсэн байна вэ? За, би бас дараагийн зургийг харуулъя. Энэ зураг дээр бас юуг дүрсэлсэн байна вэ? Бүгдээрээ анхааралтай ажиглаад хариултыг хэлье. За, энэ зургийн хувьд бол нэг хэсэг хүмүүст хэлнэ. Энэ зураг дээр настай хөгшин эмэгтэйг дүрсэлсэн байна гэж хэлэх байх. За, энэ зураг дээр нэг хэсэг нь үгүй, энэ зураг дээр бол дөрвөн ширхэг гуайлан байна гэж хэлэх байх. А нөгөө нэг хэсэг нь энэ зураг дээр үгүй, настай хөгшин эмэгтэй биш, харин залуу сайхан эмэгтэйг дүрсэлсэн байна гэж хэлнэ. За, мөн нэг хэсэг нь, нөгөө нэг хэсэг нь бол энэ зураг дээр дөрвөн гуайлан биш, гурван гуайлан дүрсэлсэн байна гэж хэлнэ. За, ингээд үзэхлээр бид нар энэ яагаад бид нар нэг зүйлийг харж байгаа талаа өөр өөр тайлбарлах хэлж байгаа юм бэ гэдэг асуудал гарч иж байгаа. Энд л жохомхоо нийгмийн олон талт байдлыг илэрхийлсэн илэрхийлэл гарч ирж байгаа. Өөрөөр хэлбэл, нийгэмд амьдарч байгаа хүн бүр өөр өөрийн үзэл бодолтой, аливаа юмс үзэгдэлд өөрийн итгэл үнэмшил, өөрийн үзэл санаа, өөрийн бодол, сэтгэл зүрх, итгэл үнэмшлийн үүднээс хардаг учраас, өөрийн гэсэн өнцгөөс хардаг учраас заавал нэг ижилхэн санаа бодолтой байх шаардлагагүй, боломжгүй байдаг, тийм ээ. Тийм учраас хүмүүс нэг үзэгдлийн талаар янз бүрийн байр суурийг илэрхийлж идэг. Зөвхөн энэ хоёр зураг дээр гэхтэл бид нар хоёр өөр зарчмын ялгаатай байр суурийг олж харж байна шүү дээ. Тэгэхээр жохомхоо ийм учраас ийм олон талтай үзэгдлийн юмсыг тайлбарлах онол чинь цорын ганц байж болдгүй юм байна. Тэрийг тайлбарладаг өөр өөр хандлагыг суурилсан өөр өөр олон онолууд гарч ирдэг юм байна гэж. Энэ утгаараа социологийн онол ийм олон байдаг юм байна гэж. За, тэгэхээр энэ онолыг тэгвэл бид нар энэ бүх 10 20 гэдэг юм уу, тийм ээ. Онолуудыг бүгдийг бид нар судлах ёстой юу? Мэдээж бид бүгдээрээ энэ онолыг бол мэддэг байх ёстой, судалдаг байх ёстой. Гэхдээ энийг судлахын тулд бид нар тодорхой арга зүйг ашигладаг. Өөрөөр хэлбэл, бид нар энд одоо нөгөө парадигм гэсэн ойлголт гарч ирж байгаа. Парадигм. Парадигм гэсэн ойлголт. Парадигм гэсэн нэр томьёо нийгмийн шинжлэх ухаанд нэлээд хожуу буюу 20 дугаар зууны 70-аад оны үед орж ирсэн ийм нэр томьёо. За, энэ нэр томьёог анх Америкийн эрдэмтэн Томас Кун гэдэг хүн шинжлэх ухааны хувьсгалуудын бүтэц зохиолдоо хэрэглэсэн байдаг. За, энэ онолын энэ нэр парадигм гэсэн ойлголтын тусламжтайгаар Кун шинжлэх ухаан яаж хөгждөг юм бэ гэдгийг тайлбарласан байдаг. За, тэгвэл орчин үед бид нар энэ парадигм гэсэн ойлголтыг арга зүй болгон хэд хэдэн чиглэлээр ашиглаж байгаа. Нэгдүгээрт нь, тэгвэл социологийн шинжлэх ухаанд парадигмыг юу гэж ашигладаг вэ гэж. Нэгдүгээрт нь бид бүхэн парадигмыг орчин цагийн социологийн онол үзэл баримтлалыг ангилан бүлэглэх арга зүй болгож ашигладаг. За, хоёрдугаарт нь социологийн шинжлэх ухааны хөгжилд түүний дотор онолын сэтгэлгээ хэрхэн яаж хөгжиж өрнөж ирсэн бэ гэдгийг тайлбарладаг. За, гуравдугаарт нь парадигмыг ашиглан социологийг олон парадигмд шинжлэх ухаан болохыг нотолж харуулахыг эрмэлздэг. За, иймэрхүү олон утгаар нь бид нар парадигмыг бол ашигладаг юм байна гэж. За, тэгвэл энэ парадигм гэдэг маань, парадигмыг ашиглаад бид нар социологийн онолуудыг ангилж, классификац хийж болж байна. За, энэ ангиллаар бол бид нар орчин үеийн социологийн онолыг бол үндсэн гурван парадигм дээр тулгуурлаж хөгжиж байна гэж үзэж байгаа. За, энэ парадигмыг тус бүрд нь авч үзье. За, нэгдүгээрт нь нийгмийн баримтлалтын парадигм. За, энэ парадигм бол өөрөө Огюст Контын боловсруулсан позитивизмээр тулгуурлаж, за, Францын их социологч Эмиль Дюркхеймийн онолын үзэл санаан дээр суурилж гарч ирсэн ийм онолын парадигм байна. За, хоёр дахь парадигмыг бид нар нийгмийн зан үйлийн парадигм гэж үзэж байгаа. За, нийгмийн зан үйлийн парадигм бол их өвөрмөц. Энэ бол социологийн нөгөө хоёр парадигмынхаа шинж чанарыг өөртөө агуулсан, тийм ээ, нэлээд тийм холимог шинжтэй ийм парадигм байна. За, энэ парадигмын гол үндэслэгчийг бол бид нар Скиннер хэмээн үздэг. За, Скиннер болон Бихевиорист чиглэлийн онолын төлөөлөгчд бол энэ онолын суурийг тавьсан гэж үздэг. За, гурав дахь парадигм буюу нийгмийн дефиницийн парадигм. За, энэ парадигм бол социологийн сэтгэлгээний түүхийн талаар бид нар ярьж байхдаа дурдсан нөгөө Макс Веберийн ойлгож буй социологи дээр тулгуурлаж гарч ирсэн ийм онолын парадигм байна. За, энэ гурван парадигм бол өнөөдрийн орчин үеийн социологид гол нөлөө үзүүлж байгаа онолын ийм гурван томоохон парадигм хэмээн үзэж болох юм байна. За, энэ парадигмын жоохон, тэгэхээр социологийн онолд юмс үзэгдлийг тайлбарлахдаа та жоохон ямар байр суурнаас хандаж байна вэ гэдэг маань таны энэ аль парадигмыг баримталж байгааг илэрхийлж байна гэсэн үг. За, энэ парадигмыг тайлбарлахдаа бид нар үндсэндээ хэд хэдэн шалгуур үзүүлэлтийн дагуу авч үзье. Нэгдүгээрт нь энэ онолын парадигмын онолын их сурвалж түүхэн төлөөлөгч нь хэн? Хоёрдугаарт нь социологийн шинжлэх ухааны судлагдахууны талаарх буюу гол төвлөрөл нь жоохон юунд чиглэж байгаа юм? За, гуравдугаарт нь судалгааны ямар арга зүй аргуудыг ашигладгийг. За, төгсгөлд нь ямар суурь онолуудыг өөрийн тулгуур онол болгож авч үздэг юм бэ гэсэн ийм дөрвөн шалгуур үзүүлэлтээр тус бүрд нь авч үзье. За, энэ слайдаас харъя. Нийгмийн баримтлалтын парадигм. За, энэ парадигмын сонгодог төлөөлөгч нь Огюст Конт болон Эмиль Дюркхейм гэж хэлж болно. За, энэ парадигмын гол төвлөрөл, фокус нь бол жохомхоо нийгмийн баримтчилт буюу нийгмийн томоохон социал институт, социал бүтцүүдийг судлах ёстой гэж үздэг. За, харин энэ үзэгдэл юмс нь өөрөө баримт сэлттэй адилхан буюу факттай адилхан бодиттой зүйл юм а гэдэг гол зарчим дээр төвлөрөн өөрийнхөө судлагдахууныг тайлбарладаг. За, 3 дугаар шалгуурын дагуу авч үзэх юм бол нийгмийн баримтсэлтийн парадигмын хүрээнд хийгдэж байгаа судалгаа шинжилгээ ихэвчлэн ярилцлага, анкетын асуулга болон түүхэн харьцуултын аргуудыг түгээмэл ашигладаг. За, энэ утгаараа бол бид бүгдийн ярьж заншсан тоон шинжийн аргуудыг түгээмэл ашигладаг байх нэ. За, тулгуур онолуудын тухай авч үзэх юм бол нийгмийн баримтсэлтийн парадигмын тулгуур онолууд нь бүтэц функционализм болон зөрчилдөөний онол, за, түүнчлэн системийн үзэл баримтлалуудыг тулгуур онолоо хэмээн үздэг байна. За, энэ парадигм бол үндсэн зарчмууд нь түрүүн бид бүгдийн ярьсан позитивист чиглэлийн онолын чиг баримжааг хөгжүүлэн орчин үеийн нөхцөлд онолын болон хэрэглээний суурь болон хэрэглээний онолуудын зарчмыг томьёолон хэрэгжүүлж байгаа ийм парадигм байна. За, энэ парадигмын үүднээс эргээд нөгөө урлагийн бүтээлүүдээс авч үзэх юм бол бид бүгдийн түрүүний үзсэн Одонгуйн Ажлын дараа, за, түүнчлэн Азарганы Ноцолдоон зэрэг олон урлагийн бүтээлүүдийг нэрлэж болно. Тэр бол бүгдээрээ реалист чиглэлийн онолын үзэл баримтлалууд. За, тэгвэл энэ реалист чиглэлийн үзэл баримтлалууд бол позитивист уламжлалтай ихээхэн ижил төсөөтэй болохыг бол бид нар түрүүний хичээлээр авч тайлбарласан байдаг. За, дараагийн онол буюу нийгмийн дефиницийн парадигмын тухай ярья. За, нийгмийн дефиницийн парадигмын сонгодог төлөөлөгч нь Германы социологч Макс Вебер. За, түүний ойлгож буй социологи. Түүнчлэн нийгмийн үйлдэлийн тухай Макс Веберийн үзэл баримтлал нь энэ нийгмийн дефиницийн парадигмын сонгодог төлөөлөл болж орж өгдөг. За, энэ парадигмын гол төвлөрөл буюу фокус нь юу вэ гэх юм бол социологийн судлагдахуун бол хүмүүсийн үйлдэл, харилцан үйлдэлд төвлөрөх ёстой гэж үздэг. За, тэр харилцан үйлдэл дагуулгадж байгаа субъектив утга учир болон ач холбогдлыг танин мэдэхэд социологийн судлах зүйл чиглэх ёстой гэж үздэг байх нь. За, судалгааны аргуудын хувьд аваад үзэх юм бол ярилцлага, анкет зэрэг тоон шинжилгээний зэрэгцээ голлон ажиглалт зэрэг чанарын судалгааны аргуудыг түлхүү ашиглаж өгдөг. Тулгуур онолын тухайд бол феноменологи социологи болон символик интеракционист онол, түүнчлэн этнометодологийн онолууд нь энэ парадигмын тулгуур онол болж өгч. За, ингээд гурав дахь парадигм буюу нийгмийн зан үйлийн парадигмын талаар ярилцъя. За, энэ онолын сонгодог төлөөлөгч нь Скиннер болон түүний бихевиорист чиглэлийн онол үзэл баримтлал тулгуур онолыг нь буюу онолын эх сурвалж нь болж өгдөг. За, социологийн судлагдах зүйлийг бол хүний зан үйлд гол анхаарлаа төвлөрүүлдэг бөгөөд урамшуул хийгээд шийтгэл хэмээх хүчин зүйл хүний аливаа зан үйл үйлдэлийг урдчлан нөхцөлдүүлдэг гэж үзсэн зарчим дээр тулгуурлаж тайлбарладаг болох нь. За, судалгааны үндсэн аргын хувьд бол туршилтын аргыг ихэвчлэн ашигладаг. За, тулгуур онолын хувьд бол бихевиорист социологи, солилцооны онол болон сүлжээний үзэл баримтлалуудыг дурдж болж байгаа. За, ингээд ийм гурван үндсэн парадигм бол социологийн онолын суурь гурван парадигмыг бүрдүүлж байгаамаа гэж хэлж болж байгаа. За, ингээд онол гэдэг бол нийгмийн юмс үзэгдлийн талаарх тайлбарлалаа гэж хэлсэн байна. За, энийг нэлээд олон тодорхойлолтуудыг хооронд нь харьцуулж авч үзье л да. За, жишээлбэл, энэ слайдн дээр та бүхэн харах юм бол энд үндсэндээ таван өөр тайлбарлалыг, тодорхойлолтыг санал болгож байна. Гэхдээ эдгээрээс аваад үзэх юм бол хамгийн нийтлэг дурддагдж байгаа зүйл бол онол бол тайлбарлал юм а гэсэн. Санаа явж байгаа. Өөрөөр хэлбэл, судлаач онолын тусламжтайгаар нийгмийн үзэгдэл юмсыг л тайлбарлаж байгаа. За, энэ тайлбар дээр тулгуурлан тодорхой шийдлийн хувилбаруудыг санал болгож байдаг юм байна гэсэн ийм байр суурийг бас энд дурдж болж байгаа. Ингээд дахин уулзтлаа, баяртай.